Хүүхэд хамгаалалтын жилийн хүрээнд сурагчдыг аливаа эрсдлээс урьдчилан сэргийлэх аюулгүй байдлыг хангах гэр бүлийн гишүүнтэй үнгүй ярих боломжийг олох зорилгоор өнгөрсөн онд Дархан сумын 4-р сургуульд этгээлтэй утсыг сорилуулсан. Энэхүү үйлчлэгийг үргэлжүүлж жигд хүртээмжтэй байх үүднээс Дархан сумын 12 сургуульд тус утсыг байрлуулж өнөөдөр нээлттэй хэлээ. Монголын сахилгаан холбоо компанитай хамтран хэрэгжүүлж байгаа уг этгээлт утас Дархан сумын төрийнчийн бүх ерөнхий боловсролын сургуулиудад суурилагдсан бол цаашид хувийн хөвшлийн сургуулиудтай хамтран ажиллахаар төлөвлөж байна. Би хичээлээ таарсан намайг ирж аваарай. За. Ээж нэр үгтэй. Ээж заа гэж. Би утас ашиглалтанд орсон багш бидний хувьд маш их баяртай байгаа. Энэ үйл ажиллагаа маань явуулснаар нэгдүгээр хүүхд маш их аюулгүй, аюулаас хамгаалж өгч юм мөн багш нарын ажлыг маань бас хөнгөчлөж өгч юм гэж харж байгаа. За тэгээд энэ хичээл энэ жилд манай Дахуул аймаг маань нөгөө хүүхд хамгааллын чиглэл хүүхд хамгааллын үйл ажиллагааг нэгдүгээр тавьж ажиллаж байгаа. Тэрний удаас ингээд нөгөө гараас гарт юу эцэгчүүдтэй хүлээлгэж өгөх боломжийг бас бүрдүүлж өгч байгаад маш их баяртай байна. Төсөл маань 2022 оноос хэрэгжилт явж байгаа. Тэгээд төслийн хүрээнд өнгөрсөн жил бид 24-р сургууль дээр 1-2-р сургуульд байгууллаас мөнгө гаргаад өгсөн. Энэ онд Дархан сумын засаг дарганы том газраас ярем төлбөрийн 100% даагар болсон. Ерхий болсон сургуулиуд нийт Дархан уул гамт байрлалд 12 сургуулийн нийт сарын дундаж ярем тариф нь 1500-аас 2000-аас ярем тариф бол төлөвлөс өдр гард үз яг энэ жишгээр бид нөх сургуулиуд дээр тооцоод энэ оны дуустал Дархан сумаас энэ төлбөрийг бүрэн даагаад явж байгаа. Тэгээд цааш тааж гэсэн ерх оны төсөвч гэсэн суулгаад цааш тээ дааж авах үүхэд хамтаа ажиллана гэрээ байгуулалт хийж байна. Утасны өөрийн өртөг маань үндсэндээ 700 сая төгрөгийн өртөгтэй. Утасны аппарат нь бүрдэж байгаа. Тэгээд сарын тарифын болохоор нэг сарын 100 сая төгрөгийн лимитээр тогтоогд болчихсон. Тэгээд ярийн тарифын сум утасны аппарат болон бүрд толгоцоо урамжаа сургуулийн захиргаатай цагтхаад нэг компани хамтран гаргаад явж байгаа. Тэгэхээр одоо сардаа 100 орчим мянган төгрөгийн нэг утсан дээр гарч байгаа зардлын асуудлууд бас байгаад байгаа. Тэгэхээр бол энэтэй холбогдуулаад бол цаашдаа тогтмол 10-15 орчим сая төгрөгийн зардлын асуудлыг Дархан сумын засаг даргын томын газрын зүгээс бол бид бүхэн хариуцаж за дээр нь энэ утсаар дамжуулаад хүүхд багчууд маань эцэг эхчүүдтэйгээ за дээр нь яаралтай дуудлахыг бүх тохиолдолд 2 минутын хугацаанд ашиглах энэ орчин нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр Дархан сумын бүх хувийн төрийн ерөнхий боловсролын сургуулиуд дээр байгуулж ажиллаж байна гэсэн үг. Сургуулиудад ихэвчлэн утсыг суйрлуулахдаа утасны гадаад өнгө үзэмжийг сонирхолтой байдлаар хийж хүүхэд багчуудын үзэх дуртай хүүхэлдэйн киноны баатруудаар дүрсэлж өгсөн сурагчдад сонирхолтой байлаа. За хүүхдүүд гар утас хэрэглэгч нэгжгүй утасны зэрэг дуусах тохиолдол байг тулгардаг тул ихэвчлэн утсаар гэр бүлийнхэнтэйгээ холбогдож анги тарсан хэсэг талаарх мэдээлэл өгөх боломж бүрдэж байгаа юм а. За нөгөө төгөр хүүхдгийг гараас гарт хүлээлгэх боломжийг илүү ойртуулж байна гэж багш нар онцолж байсан юм а.